Билиг билигийн дээж. Сагын салтад мөнхөрсөн сэтсэн мэрэгдийн шүлгүүд. Цаас номонд бичигдээгүй хэлж өнгөрсөн ерөөлүүд. Сэнхэр хатагар сагаан сүүний ёслолтой. Сарвал ухаан уян ерөөсөн бэлгэдэлтэй. Сайн сайхны тэмүүлэл ашлын билэг учралтай. Аливаа бүрдийг андуугүй шинжсэн ардын хан ёсыг гүндүүгүй сагсан. Ерөөл Макталмиро. Сүүлийн үед бол одоо энэ ядуур урлаг дэмчин хөвгдөж байгаа учраас орчин залуучууд төвчлөл бол надаас илүү сонирхож байгаа юм. Одоо энэ яванда яг үнэг одоо бид нар авч үлдэх бүрэн боломжтой гэж бодож байгаа юм. Урианхай ёриалыг, Макталыг гэсэн бол одоо тэ уртын дуу. Одоо бид нар энэ нөгөө яг ингэний ЮНЕСКО соёлын уламжлалыг авч үлдэхгүй бол одоо биднээс яг юм ултраад одоо энэ хой хойда заа сургаад үлдээхгүй бол юм ултраад ард нь одоо Урианхай соёл үүхтүүх одоо тэр бүх юм одоо устдаа алгуулчих гэж байгаа учраас би энийг бол одоо манад одоо тэр төөлч болдог гад залуу байгаасаа их япа яваасаа их нэр авчихсан. Одоо тэр төөлж тэр ажиллаад байгаа бид нар бол ёроол дээ тэгээд одоо нэг гар урул гэдэг байдалгаа залуу байдаг. Тэд нэр бид нар одоо нэг нийлээд нэг Урианхайн одоо нэг үндэсний нэг өв соёл уламжлалыг ер нь авч үлдээ гэсэн зорилготой ингээд бид нар гар нийлээд байгаа ажилт юм аа. Ёс цансэл одоо хэл ярианы хувьд бас нэг ялгарх онцгой байна л да. Эсвэл яриан хэл ярианы соёлын хувьд байна. Хувцсуу нэрийн хувцны асуудлаар бас нэг жоохон ялгарх талтай. Тэгэхээр одоо энэ одоо Урианхайн үндэсний өв уламжлал одоо ёс цансэл дээр уудны ёроол, хундуны ёроол гэх мэт зүйл ёроол дээр бас нэг онцлог ялгарна. Юм ямар бас нэг ялгаатай талууд байгаа бас ах уу соёл урлаг энэ дрийн асуудал дээр бас нэг ихэнх ядрахтал байна л да. Гэхдээ нийтлэг шинжтэй бол Монгол үндэснийхээ үр дүн нь үндэслээрээ явж байгаа л да. Одоо манайх бол аягны ёроол гэж хэлдэг байсан л да. Одоо болох хүмүүс одоо биш яг одоо яг орч юу хэлгээ хэлчихлээ. Тэгэ аяга цай уучих одоо ёроол гэдэг нь одоо нэг сархтын одоо нэг одоо ихтэй самсуулаад байгаа юм хэвээр тэнд бол одоо ингэж ёроога гардаг байсан гэх юм байна. Хүмүүс нэг тэлээ тавьж эхэлсэн юм байна лээ. Дээ сархоочин сатаа гэвэн савтай дээчин чилээгөн буянтаа унаачин буян байна бурхан дээснээ ч хайрын байна кэн гэдэг нэртэ болоод кэнэ гэдэг султаа болоод баян аавынхаа бүрэн дээр бүгэд баатар ээжийнхээ бүрэн дээр бүгэд үрээн таньшгүй өнөр болоод үрээгэн таньшгүй баян болоод гадаачин зүүн октны төрөө нийлээд эртчин зүүн эрийн зуудаа нийлээд барон зүү хоёроос нь баатар цэцэн хоёр салдгүй батцагаан сонгоос нь хурдан жороо хоёр салдгүй Юхээр хар чулууг өртөл югархийн зовлон эзэлгүй хонь цагаан чулуу хоолтртол хоолсхийн зовлон эзэлгүй хөвөн цагаан хөн чи хотарн дэрч байтга хөөстө цагаан найр чи нархтарн дэрч байгэ. Зэ найдаа бурхан шиг өнөр болоод намсраа бурхан шиг баян болоод өд явсандаа нөглөгтө өрөө явсандаа нундтө. Бүрсгүй их буян та бол саарсгүй их сантаа болж. Бусаад ирэх ирэхэд булаг мэт ундэр дайраад ирэхэд далаа мэт талгилж байг. Тава хошуумчин тал дөрөн бэлхэд бэлчиж байтга таван тал сэгдэж чин тав дөрөн бэлхэж байх ингээл зтай сайхан ёроолыг өд өд өргөн байж дэвшүүлье. Эртнээс уламжлан ирсэн бэлэг бэлгийн дээж ёроол макталыг хойч үйдээ өвлүүлэн түгэн дэлгэрүүлэгч Монголын үндэсний олон нийтийн телевиз хэл зохиолын хүрээлэн соёлын өвийн үндэсний төв.